зомби хоёрын эрсдэлтэй танилцсан түүх. Түлэгдэх эрсдэл. Шүдэнээр тоглох. Солоод харчглаа. Энэ ч сайны дохоо биш дээ. Өвдөх нь аргагүй штэ зомби. Гал маш халуун байдаг учраас хүрсэн болгоноо түлж шатааж үйдэг. Яана, гал алдчихлаа. Гүмби зомби хоёроо хурдан гэрээсээ гараарэ. Юу хийснэ хардаа зомби? Гэрээ шатаагаад бас дүүгээ түлчихлээ. Хэрвээ зомби галаар тоглоагүй байсан бол ээж аав зомбитэйгээ ээжийнхээ авч ирсэн амттай зүйлсийг идээд дулаахан гэртээ тоглоод байж байх байсан да. Ийм л учраас шүдэнс болон асаагураар тоглох аюултай. Харин гал түмэр гарсан үед яах ёстойг та нар мэдхүү? Гал гарсан үед нуугдж огт болохгүй. Гал чамайг хайгаад л олчихно. Айл бол хурдхан гал гарч байгаа гадраас зүгтөх хэрэгтэй. Утаа ихтэй үед гартаа таарлсан алчуур хурцаа норгоод хамар амаа таглаарай. Ингэснээр галын хордой утаагаар амсгалахаас сэргийлнэ. Ингээд та нар галаар тоглох ямар аюултай болохыг мэддэг боллоо. Тиймээс эрсдэлтэй таарахгүй тулд шүдэн засаагуураас хол байгаарай. Хүүхдүүдээ гал гарсан үед юу хийх хэрэгтэй талаар зураг зураад гүмби зүмби хоёртоо уулзаарай.